Жолоочийн хариуцлагын даатгалын тухай хууль сайн хууль. Энийг би бас нэг дэмжих юмсан гэж бодож ирсэн. Монгол Ардын нам өнөөдөр 14 даатгалын компани эзэдийн барьцаанд орсон байна. Тэдэнд худалдагдсан байна. Тэднээс авилгал авсан байна гэж харагдаж байна. Яагаад гэвэл энэ гайгүй, энэ аюур сайхны нарын санаачилсан энэ хуулийг нэг гайгүй хууль байна. Дэмжих юмсан даа гэж бодож яхад Монгол Ардын нам бол худалдагдсан байна та нар. Барьцаалагдсан байна. Энэ дээр 14 банк 14 даатгалын компани 9 жилийн хугацаанд ажилласан 230 тэрбум төгрөг олсон. Энэс 114 тэрбум төгрөгийн буцаад нөхөн олгуурт өгсөн энэ 120 тэрбум төгрөгийн орлоготой ажилласан компаниуд. Энэ жилийн байдлаар энэ 14 компани 28.3 тэрбум төгрөгийг энэ жилийн 9 сарын 30-ны байдлаар олсон. Энэс 8 тэрбум төгрөгийг л нөхөн олгуурт одоо буцаагаад жолооч нарын одоо эрсдлийг хааж өгсөн 20 орчим тэрбум төгрөгийн ашигтай орлоготой ажиллаж байгаа гэсэн үг. Эндээс юу хэлэх гээд байна вэ гэвэл албан журмын даатгал энэ бол. Жолооч нарын эрсдэлд орвол арын даана гэж албан журмаар татвар шиг авч байгаа мөнгийг энэ 14 компани төрийн эрхийг төрийн хүчийг далайлгаж энэ компаниудаас энэ албан журмын даатгалыг өгөхгүй бол машиныг зам дээр гаргахгүй гэдэг энэ төрийн одоо механизмыг ашиглаж 230 тэрбум төгрөг хуронтлуулж аваад тэгээд тэрийг олон тэрбум төгрөгийн ашиг өөртөө хийж байгаа явдал бол шударга бишээ. Өнөөдөр сая машин Монгол сая машин байгаа. Сая жолооч нарын хувь хувьсгалын өмчийг, хувийн өмчийг хамгаалах хуулийг 14 компани эрх ашгийг хамгаалж байгаа байхгүй юу? Эзэдийг хамгаалж байгаа. Та нар бодоод үзтээ сая хүн хувийн өмчтэй. Тэр хүмүүс ямар нэгэн аваар осолд орж магадгүй гэж эрсдлээс хамгаалахын тулд өөрсдөө өөрсдийнхөө төлөө байгуулсан тогтолцоо. Даатгалын тогтолцоо гэдэг бол. Ийм тогтолцоон дээр 14 компани эзэд энийг зүгээр л ашиг гэж харж байна. Энийг орлого гэж харж байна. Олон тэрбум төгрөгийн орлого. Энэ компаниуд нь зарим нь бүр гадаад компани байгаа. Гурван эзэмшигчтэй маш том одоо 90% нь гадаадын компани байгаа. Тийм тохиолдол байгаа. Энэ дээр Монголын төр зохицуулт хийх хэрэгтэй. Энийг төр буцааж авъя гэсэн хууль биш шүү дээ энэ чинь. Төрөөс зохицуулт хий гэж байгаа. Үндсэн хуулийн 5-4 дээр төрөөс нийт иргэд аж ахуй нэгжийн сайн сайхны төлөө төрөөс зохицуулт хийнэ гэж байгаа. Бид төрийн зохицуултаа эдийн засгад явуулж байгаа. Харин өнөөдөр Монгол Ардын нам энийг хилцэхгүй гэснээрээ өнөөдөр төрийн зохицуулт хийх ёстой байдлыг эсвэлтлэрээ 14 компани эзэдэд сая жолооч нарын эрсдэл аюулгүй байдлыг зүгээр тушааж өгч байгаа. Тэднийг мөнгө хийх бол арга зам гэж харж байгаа байхгүй юу? Энэ аюултай. Иргэний тухай хууль дээр харах юм бол энэ албан журмын даатгал бол ашигын бус байх хэрэгтэй. Өнөөдөр олон тэрбум төгрөний ашигын болчоод байна. Дээр нь Монголын төр зам тээврийн ослоос энэ жил нэг жилд 500 хүн амьнасаа алдчихж байгаа. Дээр нь 1000 гаруй хүн тахирдтуу болж байгаа. Өнөөдөр хүртэл аваар ослын нөхцөл байдал буурахгүй байгаа. Энэ юу гэсэн үг вэ гэвэл энэ их жолооч нар эрсдэлд ороод ирээдүйд аюултай байдалд ороход миний арыг даагараа гэсэн мөнгнөөс энэ мөнгөний буцаад жолооч нарын аюулгүй байдал энэ эрсдлийн бүр өндөр хэмжээнд даах хэвээр даахаага хийхгүйгээр ашиг хийж байгаа олон компаниуд байгаа учраас энэ байдал дээрдэхгүй байгаа. Энэ эрсдэл осол аваарын байдал улам дордж байгаа. Энэ байдлыг засъя. Төрөөс зохицуулт хийе. Бид үндсэн хуулиараа төрийн зохицуулттай эдийн засгт амьдарч байгаа. Төрөөс зохицуулт хийе гэж байгаа. Зарим хүмүүс хэлж байгаа. Бараг коммунизм, социализм руу орох гээд байгаа мó гэж асууж байгаа. 14 компани тэрбум ашигыг хамгаална гэдэг бол сая жолооч нарын эн чинь бас хувийн өмчтөн нүүчтэй. Өмчийн эрхийг
эрсдлийг хамгаалахгүй байна гэдэг бол харин капитализмын эсрэг хууль шүү. Энэ дээр үнэхээр би энэ хуулийг Монгол ардын нам буцаад татчих байгаа явдал бол энэ нам барьцаалагдсан нам бай. Энэ нам ямар арчаагүй нам бай гэдгийг харуулж байна. Гэтэл төр сайн зохицуулалт хийж чадахгүй гэдэг асуулт байдаг. Өнгөрсөн хугацаанд олон сангуудад мөнгө төвлөрүүлээ, тавчхан нэгжүүдэд зээл олгоно гэж явж исэн боловч мөн нөгөө жидүүгийн хэрэг энэ төрлөөс гарч ирээдсэн тийм. Гэхдээ яг иймэрхүү үйл дээр хин нэгний халаас нь дордог тэгээд ашиг сонирхлын бомбоо өгч гэдэг юм уу ийм эрсдэл бас бий гэж үзээд олонний тул хүмжлээд байсан гэж. Хаас бол нийгмийн даатгалын зориул энэ даатгалын хэрэг гэдэг төр төлөрсөн үгээр төр үндэний хэсэгчээд эргээд юу ч болоогүй шиг хинч хариуцлага хүлээхгүй байдгийг хэлж жишээ болж байгаа гэдэг болгоомжлол олонний байсан баха. Эрүүл мэндийн даатгал нийгмийн даатгал дээр бол би хамгийн их шүүмжилдэх хүн. Төр өнөөдөр савраад үржээн болиочээ гэж хамгийн их шүүмжилдэг хүн. Тэн дээр гихтээ маш том процентыг 30-аас дээш хувийг нь төрөөс өгдөг. Энэ эрүүл мэндийн даатгалын хүүхдүүдийн эрүүл мэндийн даатгал төлөх ёстой. Одоо энэ цэргийнхны төрийн албан хаагчдын бүх мөнгийг төрөөс өгдөг. Төр энэ дээр өөрөө оролцож өгсөн мөнгөнийхөө төлөө хариуцлагатай хандах тийм бас одоо шаардлага байдаг. Би хэдий шүүмжилдэг ч гэсэн тэ. Энэ жолоочийн хариуцлагын даатгал дээр төрөөс нэг төгрөгч авахгүй. 100% жолооч нарын өөртөө ирээдүйд би эрсдлээ даатгуулъя гэж өгч байгаа мөнгө. Тэрнийхэн төлөө төр харин энэ мөнгийг хуримтлуулж авч өгөөд 14 банкнд эдний ирээдүйд хамгаалаарай гэж өгдөг. А миний хүсэл юу вэ гэвэл төрийн зохицуулт хийж жолооч нарын төлөөллийн байгууллагуудыг энэ удирдах зөвлөлд энэ жолоочны даатгалын хариуцлагын тогтолцоог хангахад энэ жолооч нарыг төлөөлдөг байгууллагын төлөөллүүдийг хариуцлагатайгаар эрх хэмжээнд нь шийдвэрт нь хүчтэй оролцуулдаг зохицуултыг төрөөс хийх ёстой. Жолооч нарын өөрсдийнх нь эрх ашгийг хамгаалдаг төлөөллийн байгууллагууд байдаг. Эднийг оролцуулахугаар 14 банкнд энэ мөнгийг хурааж өгч байгаа явдал бол болохгүй байна. Энийг өөрчлөё, энийг эргэж харъя. Энэ дээр төрийн зохицуулт хийж жолооч нарын өөрсдийнх нь тэр төлөөллүүдийг төрхөө оруулъя гэдэг зохицуулт хийх явдал дээр Монгол Ардын нам өнөөдөр тэгж ярихгүй. Энэ 14 компани эзэд жолооч нар энэ сая жолооч нарын эрх ашгийг хамгаалсан чигээрээ байг. Эндээс тэрбум тэрбумаар ашиг хийсэн хэвээрээ байг гэдэг шийдвэрийг Монгол Ардын нам гаргалаа. Энэ бол буруу. Энийг чуулган дээр ярилцъя гэдэг нь зөв. Хэлцэгдэх ёстой. Яагаад гэвэл жолооч нарын энэ эрх ашиг буюу энэ дээр ганцхан жолооч нар биш байгаа шүү. Зам тээврийн одоо энэ замын энэ зорчигч зүгээр жирийн иргэдийн эрх ашиг бас орж байгаа байхгүй юу? Энд зам дээр явж байгаад осолд орж байгаа олон иргэдийн эрх ашиг энд яригдчих байгаа. Энэ болгоныг зүгээр л ашиг хийх тэрбум тэрбум ашиг. Одоо өнөөдөр хардаа 14 компани энэ жилийн 9 сарын 30-ны байдлаар дундаа 20 тэрбум төгрөгийн ашиг хийчихэд байгаа байхгүй юу? Орлого хийчихэд байгаа. Энэ бол болохгүй ээ. Энэ мөнгнөөсөө тэр жолооч нарын аваар осолд орсон байгаа жолооч нарын даатгалыг нэмэгдүүлээч. Энэ шийдвэртээ одоо өөрөлдөл аваар ослгоо яваад байгаа жолооч нарыг яаж урамшуулах юм? Энэ аваар ослын байдал дээр энэ 20 тэрбум төгрөгнөөс яаж ахиухан оруулах юм бэ гэдэг дээр жолооч нарын даатгуулагчдын эрх ашгийг хангах тэр хууль эрхцэн орчныг бүрдүүлье л гэж байгаа. Энэ дээр төрөөс зохицуулт хийдэг. А төр энэ мөнгийг авъя гэж байгаа биш. Одоо өнөөдөр 14 банкнаас мөнгийг булааж авах гэж байгаа юм шигээр PR-дж байгаа байхгүй юу? Үгүй ээ. Жолооч, даатгуулагч энэ зорчигчдийн эрх ашгийг хамгаалахад энэ мөнгнөөс нь ахиухан оролцуулъя л гэж байгаа. Ахиухан оруулъя л гэж байгаа. Тэгэхээр нөгөө одоо 14 альхан гэж биш. Энэ мөнгнөөс одоо жишээ нь торгуулийн мөнгө гэж жолооч нараас мөнгө янз бүрийн торгуулиуд шүү дээ олон төрлийн дүрэн зөрчлөө гээд торгуулж байна тийм эсвэл өөр уулуурхан компаниуд гэх мэт төрөл болгон дээр олон төрлийн торгуулиуд байна. Гэхдээ өнөөдрийн хүртэл торгуулийн мөнгүүдийг хэрхэн яаж зарцуулсан нь тодорхойгүйгээр өвөрөгдчихсэн л гэж жилт тутам. Тэгэхээр яг энэ хэрвээ төрийн одоо олон аж ахуйн нэгжүүд хариуцдаг бол яг бас яасан тодорхойгүй өвөрөгдсөн
олон аж ахуйн нэгжүүдэд хуваалцдаг дусах ийм хуулийн зохицуулт юм шүү гэдэг нь хараглаа гэсэн юм байна. Ингээд таагүй. Тэгэхээр торгуул моргуул гэдэг нарийн шир юмрыг чи би бас мэдхгүй юм хадлаа ярихгүй. Тэр торгуул моргуул бол тэр торгуулаараа явдаг. Тэр дүрм зөрчөө торгуулж байгаа бол тэр асуудал бах би сайн мэдхгүй байна. Би түрүү асуусан эрүүл мэндийн даатгал, нийгмийн даатгал гэвэл би мэддэг юм хариулъя. Тэндээс төрөөс их мөнгө гардаг учраас төрийн төлөөлөлүүд бас оролцож тэн дээр хариуцлага тооцдог, хариуцлагатай ханддаг. Би өөрөө тэн дээр төрийнхний шүүмжилдэг ч гэсэндээ тэндээс төрөөс их мөнгө ордог. Энэ дээр жолооч нар 100% өөрсдийнхөө 100% карманасаа мөнгөө гаргаад эрсдлээ даатгуулж байгаа. Жолоочийн даатгалын энэ хариуцлагын хуулинд жолооч нарын төлөөллийн байгууллагыг хариуцлагатайгаар оруулаад гэж байгаа. А та нарын хэлж байгаа санаа бол үгүй энэ 14 банкны энэ даатгалын компани эзэдүүд бол гөөмөн сайн улсууд энэ хүмүүс энэ жолооч нарын эрх ашигийг их сайн хамгаалж яхад нь яагаад гайвуулах гээд байгаа юм бэ гэж асууж байгаа юм шиг надад санагдаад байна. Би тэгэж бодохгүй байна. Жолооч нарын төлөөллийн байгууллагуудыг даатгуулагчдын төлөөллийг оролцуулд юм а энэ олон улсын конвенцд байдаг. Мөнгө төлсөн хүн мөнгөний талаар гарч байгаа шийдвэрүүд хяналтанд заавал мөнгө төлсөн даатгуулагчдын төлөөлөл оролцдог нь олон улсын энэ даатгалын зарчим юм а. Олон улсын даатгалын байгууллага дээр одоо тодорхойлтон дээр тгсэн байгаа. Даатгал гэж юу юм бэ гэвэл ирээдүйд эрсдэлд ороод одоо аваар осол машины аваар осол болоход ганцаархнаа үйлээ цуухгүй би биенийхээ арыг даая гэж жоохон жоохон мөнгө гаргаад тэрүүгээр жолооч нар өөрсдийнхөө эрх ашгийг хамгаалж байгаа байхгүй. Тэгэхээр даатгал энэ жолоочийн хариуцлагын даатгал гэж юу юм бэ гэвэл өөрсдийнхөө төлөө өөрсдөө зохион байгуулж өөрсдийнхөө ирээдүйн эрсдэлд орох даатгалыг хариуцаж ажилдаг өөрсдийнхөө байгуулсан өөрсдийнх нь төлөө байгуулах гэж байгаа шүү дээ. Өөрсдөө байгуулсан өөрсдийнх нь төлөө байгуулах. Гэтэл өнөөдөр төрөөс харин бүр төрөөс албан журмын даатгал гэж мөнгөний дуртай дургүй бүгдийг хамж аваад өөрсдөө биш шал өөр 14 компани эзэнд энэ хүмүүсийн эрсдлийг дагараа гэдээ өчсөж байгаа. Нөгөөдөл нь 130 тэрбум төгрөгийн орлоготой ажиллаж байгаа. Энэ шудраг биш байна. Энэ мөнгнөөс нь энэ жолооч нарын эрсдэлд ахиухан оролцуулаад энэ аваар услын нөхцөл хөрөнгө оруулалт биш. Одоо тэр нөхцөлийн бууруулах тал дээр аваарыг бууруулах тал дээр ажиллаад 3 дугаарт даатгал төлөгч буюу ирээдүгээ даатгаж байгаа тэр хүмүүсийн төлөөллийг энэ шийдвэр гарах процесстөө өнөөдөрх зөвлөлдөө оруулаач. 4 дугаарт миний хэлээд байгаа санаа энэ иргэний хуулиараа албан журмын даатгал гэдэг бол ашигийн бус байх хэрэгтэй. Харин албан журмын даатгалаа өгчөөд дээр нь би одоо Ferrari гэдэг юм уу эсвэл одоо Land Cruiser ямар ч том 300 ч гэдэг юм ийм том машинтай уулзаад сайн дураараа би даатгал төлж байгаа бол энэ 14 компани хандаж болно. Өнөөдөр албан журмын татвар шиг байхгүй. Та нараас татвар хурааж авчихад засгийн газар тарийг хэрэгжүүлдэг. Шүүмжилсэн ч муу сайн ч бидний сонгосон улсууд. А харин засгийн газар татвар шиг хурааж авчихад 14 компани хувийн компанид аваачаад өгчлөөр нөгөөдөл аль болохоор химнэж аль болохоор ашиг хийхэл бодно. Энэ албан журмын даатгал, сайн дурын даатгал хоёрыг та нар ялахгүй байна. Тэгээ миний хариулт нь шүү дээ. Төрөөс энийг зохицуулнаа, төр энийг авъя гэж байгаа гэд би харахгүй байна. Би хуулиа өөрөө сайн уншсан. Би өнөөдөр энэ хуулийн дээр дэмжиж юм болгон дээр эрх баригчдын имийг нэг дэмжиж яхав. Овоодоо энэ хууль овоодоо ингээд аюур сайхан нарын хууль гайгүй энэ ардын намч бас нэг гайгүй хууль гарах нь удаа гэж харж ялсан эднар 14 компаниас сонгуультай мөнгө авсан байна гэж надад харагдчихэйн. Эднар хэвлийн мэдээлэл одоо сэтгүүл зүйн салбарын энэ зарим нэг одоо улсуудад асар их мөнгө тараасан байна гэж харагдчихэйн. Харин нулимс урсгаад аваар асуулт орчоо чичрээд 10 түүз өвш байгаа жолооч нар өнөөдөр хэвлийнх нь мөнгө тарааж чадахгүй байгаа. Тэднийг өмгөөж хамгаалж би хэл үг хэлэх ёстой. Өнөөдөр зүгээр захын нэг юм хэле. Хэлц хэсгэн шийдэгдээгүй байхад чуулганы дээр 14 тэр баян компани төлөөлөл
даатгагчдын даатгалын төлөөлөл гэж байгаа. Даатгалын холбооны төлөөлөл гэж байгаа. Нэрийн усын ч одоо би тогтоосонгөө төлөөлөл орч чуулган дээр асуудлаа танилцуулж байгаа. Даатгуулагчдын тэр жолооч нарын төлөөлөл хаа байна? Байхгүй. Төр гэж юунд байд юм бэ гэвэл мөнгөгүй эрсдэлд орох магадaltaй өөрийгөө хамгаалах боломж багтай хүмүүсийн хамгаалах гэж төр байдэн шүү. Тэрнээс 14 компани тэрбум тэрбумаар нь хүмүүсийн нулимс аваар ослын буйнаар тэрбум тэрбумаар нь олж байгаа 20 тэрбумыг энэ жил 9 сарын 30-ны байдлаар олж байгаа. Энэ компани төлөөлөл төрд лоббигаа хийчихэд дуртай үед эрх баригч Монгол Ардын намын бүлэг дээр энийг битээ хэлж гэдэг команд өгдөг энэ тэнэг байдлыг зогсоох гэж улсын хурлын гишүүд уг нь байдаг. Би өнөөдөр Монгол Ардын намыг ийм арчаагүй ийм сүнцэн нам гэдгийг одоо бахархалтайгаар Монголын ард түмэнд хэлэх ёстой. Яагаад гэвэл барьцаалагдсан нам байгааг одоо Монголын ард түмэн хараад ойлгож байгаа байх. Сая жолооч нар мөнгөө албан журмаар төлдөг. Даатгал гэж татвар шиг төрийн одоо мунаар төрийн механизмаар далайлгаж төлдөг. Тэр мөнгөний 14 компани орлого ашиг болгож хүртдэг. Энэ дээр жолооч нарын төлөөллийг энэ шийдвэрт оролцуулъя гэж хүсэж хэлж одоо ярьсан хуулийг нь үлгийн дотор нь 14 баян эзэд устгаж хайлаа. Өнөөдөр бүр одоо санхүүгийн зохицуулах хорог бол би одоо өмөрж байна. Яг л санхүүгийн зохицуулах хорог энэ 14 компани лоббидж дарамтлаж яагаад хууль бусаар энэ зөвшөөрлийг авсан шүү дээ. Санхүүгийн зохицуулах хороо байна шүү дээ. Сайн дурын даатгалын зөвшөөрөл өгөх ёстой. Албан журмын даатгалын зөвшөөрөл өгөх ёсгүй. Хуулийн хүртэл зөрчицсөн. Би бол одоо үндсэн хуулийн цэцэд хандна. Монгол ардын намыг өнөөдөр үндсэн хуулийн цэцэд өгөхөөс өөр аргагүй байдал орсон. Эд өнөөдөр мөнгөний өмнө сүгдэж одоо эрэ тентогийн өмнө сүгддэг байсан бол одоо даатгалын компани 14 компани өмнө сүгдэж байгаа Монгол ардын намын бүлэг барьцаалагдсан байна гэдгээ нотлоо. Би одоо компанийн